Дэван 1-р бүлэг өөртөө засах эрхийн төлөө тэмцсэн нь 20-р зууны 20-30-аад оны өвөр Монголын байдал ба Дэван монголчуудын үндэсний эрх чөлөөнийхөө төлөө явуулж ирсэн олон жилийн тэмцлийн үр дүнд 1911 онд Монгол тусгаар тогтнолоонд тунхагласан боловч өвөр Монголын ард түмэн Чин улсын суурин дээр тогтсон дундад эргэн улсын харьяанд хэвээр үлдсэн билээ. Юан Шикэн засгийн газар Хятадын хэлцээрээс олж авсан давуутай байдлаа бүх талаар ашиглахыг оролдож 1914-өөс 1917 онд засаг захиргаа нутаг дэвсгэрийн хэд хэдэн өөрчлөлт хийхэд өвөр Монгол дахь монголчуудын оршин суудаг гол нутаг Жэхэ, Сахар, Сүүён гэсэн 3 онцгой хоронд хуваагдсан байна. Хөлөн буурын онцгой хорныг 1920 онд хар мөрөн мужид нийлүүлж, Алшаба эзний голын монголчууд Гансу мужид, Тэнгэр уулын монголчууд Шинжаан мужид тус харьяалагдах болов. Хятадын эрх баригчид өвөр Монголын нутгийг ийхүү жижиглэн хувааснараа өөрсдийн явуулж буй их хан үндэстний бодлогын эсрэг Монгол төмөн нэгдэн тэмцэх боломжийг хязгаарлахаар оролдсон байна. Манай улсад гарсан үндэсний ардчилсан хувьсгал өвөр Монголын ард түмний эрх чөлөөний төлөө тэмцлийн урам зоригийг бадраасан жишээ боллоо. Ардын намын анхны мөрийн хөтөлбөрт тус намын ирмэлцэх нь алсдаа Монгол үндэстэн бүгдээрээ нийлж нэг улс болохыг хүснэ. Одоо даруй Хятадын харгас мэдлээс ангиж ирч зай мөксөн автономт гадаад Монголын төрийг дахин шинчлэн босгохыг зорино гэж заасан байна. Өвөр Монголын үндэсний эрх чөлөөний хөдөлгөөний удирдагчид 1922 оны 5 сард Монголын засгийн газар Монгол ардын намын төв хороонд бичиг ирүүлж Монголтой нэгдэх хүсэл эрмэлзлэл дүүрэн байгаагаа илэрхийлж байлаа. Мөн хөлөн буур орд улсын монголчууд нэгдэх хүсэлтийн илэрхийлэн төлөөлөгчдөн удаадараа их хүрээнд ирүүлж байв. Өвөр Монголд үндэснийхээ тусгаар байдлын төлөө тэмцэх үзэл санаа хүчтэй болж эхэлсэн энэ үед дундад эргэн улсад байгуулагдаад байсан улс төрийн намууд цөөн тоот үндэстний талаар баримтлах бодлогоо мөн илэрхийлж эхэлжээ. Хятадын коммунист намын 2 дугаар их хурал 1922 онд хуралдаж гаргасан шийдвэртэй тэгш ирэх сайн дурын үндсэн дээр холбооны бүгд найрамдах Хятад улс байгуулж түүний бүрэлдэхүүнд өвөр Монгол орхон зүйтэй гэж үзвэ. 1924 оны эхээр хуралдсан Гоминданы анх дугаар их хурал нэгдмэл фронтыг байгуулж бүх үндэстэн ясны тэгш ирэх Хятад биш ард түмнүүдийн өөртөө засах тохиных эрхийг зарлан тунхаг тараажээ. Энэ тунхаг монголчуудын анхаарлыг ихэд татаж Монгол залуучууд Гоминданд элсэх хөдөлгөөн өрнөснөөр 1924 онд өвөр Монголын Гоминданы намыг Чуулалт хаалган хотноо байгуулсан байна. Хөлөн буурын хувьсгалчид 1923 оны эхээр Монголын залуучуудын намыг байгуулж 1925 оны эхээр нэрийг нь Дорнод хязгаарын хувьсгалт ардын нам болгон өөрчилсөн байна. Гоминданы нам нь их хурлаасаа дэвшүүлсэн зарчмын дагуу үндэсний асуудлыг шийдвэрлэх нөгөө нам нь манай улстай нэгдэх бодлого баримталж байжээ. Энэ хоёр намыг 1925 оны 10 сард нэгтгэж өвөр Монголын ардын хувьсгалт намыг байгуулсан байна. Энэ намын анх дугаар их хуралд Монгол ардын хувьсгалт намын төв хорооны дарга Дамбад орж оролцож Монголыг ирээдүйд нэгтгэх тухай Фюниус янтай тохиролцож байжээ. Дамбад орж Чуулалт хаалганаас Бээжинд очиж дундад эргэн улсын ерөнхийлөгч Дуан Цэрүүтэй уулзсан байна. Энэ уулзалтын үеэр Хятадын тал манай улсыг хавсарган нэгтгэх гэсэн түрэмгий байр суурин илэрхийлэхэд нь Дамбад орж Монголын ард түмэн ямар ч тохиолдолд тусгаар тогтнолоо хамгаалах болно. Хятадын зүгээс учрах шин дарангуйлын эсрэг монголчууд шийдвэртэй босцоох болно гэж хэлж байжээ. Намын төв хорооноос 1926 оны 11 сард
Хятадын хойд мужуудын цэргийн командлагч Фенюсяны дэргэд суух төлөөлөгч болон Өвөр Монголын ардын хувьсгалт намтай холбоо барих төлөөлөгчөөр дотоодыг хамгаалах газрын дарга Насанбатыг ажлаас нь чөлөөлж мөн тус газрын ажилтан байсан Дамдинг хамт явуулсан байна. Чанкаши хувьсгалын эсрэг эргэлт хийж засгийн эрхийг авахд намын дарга Цэрэн Дон руу тэргүүтээ баруун жигүүр тэдний талд орж нам нууц байдалд шилжсэн байна. Энэ нам нь Хятад дахь 1924-өөс 1927 оны хувьсгалын үед Монгол ард түмний үндэсний эрх чөлөөний хөдөлгөөнийг зохион байгуулах хэрэгт чухал үүрэг гүйцэтгэжээ. Хувьсгал төр зуур дарагдсны дараа Өвөр Монголын ардын хувьсгалт намын Улаанхүү тэргүүтээ хувьсгалч хэсэг нь Хятадын коммунист намын удирдлагаар Гоминданы дарангуйлал ба Японы төрөмгийллийн эсрэг тэмцэлд идэвхтэй оролцов. Намын зарим гишүүд коммунистуудаас салж төвийг сахин үлдсэн ба нэг хэсэг нь Чанкашийн талд шилжин орж бусад гишүүд нь 1931 оны 9-р сарын 18-ны хэрэг явдлын дараа Японы талд оржээ. Ийхүү 1931 он хүртэл нууц байдалд ажиллаж Игнэнд нь үзэл сурталын задрал болж байсан Өвөр Монголын ардын хувьсгалт нам Японы төрөмгийлэн эзэлтийн үед хэрэг дээрийн үйл ажиллагаагаа зогсоожээ. Дундад эргэн улсын засгийн газар хуучин эрх баригчдын их хан үндэсний бодлогыг үргэлжлүүлж эхэлвэ. Чанкаши Хятадын хувь заяа номондоо Өвөр Монгол дахь үндэсний асуудал нь зөвхөн түүхийн ойлголт төдийлүүлжээ. Эдүгээ ийм үндэстэн нэгэнт үгүй билээ гэж бичиж байлаа. Чанкашийн засгийн газар 1928 оны 9 сард Жэхэ, Сүүён, Цахар 3 онцгой орныг муж болгон өөрчилж Нэнсиа, Хөхнөр мужийг дахин байгуулав. Тэднээс гадна монголчууд нутгалдаг олон газар орон Хятадын цэргийн эрхтнүүдийн мэдэлд оржээ. Эдгээр мужууд нь өнгөн дээрээ Нанжин дахь Гоминданы засгийн газарт захирагдж байсан боловч үнэн хэрэгтээ Хятад цэргийн эрхтэн нар өөрсдийн харийн алдаан хязгааргүй эрхтэй байлаа. Хэдийгээр Өвөр Монголын засаг болон засаг бус ноёд тус тулсын хушуун нутагт тодорхой эрх эдэлсэн хэвээр боловч Хятадын цэргийн эрхтнүүдийн өмнө хүчин мөхс тул тэдний дур зоргоор байхаас өөр аргагүй байв. Өвөр Монголын хушуудын аль үржин шимтэй нутаг цэргийн эрхтнүүд болон тэдний хамсаатан Хятад худалдаачдын гарч шилжиж тэнд нь дотор газраас Хятад тариачдыг олноор нүүдгэн авчирч газар тариалан эрхлэх болжээ. Өвөр Монголын ноёдын олонх нь тэдэнтэй хойволдон газар нутгаа наймалж байсан боловч дэвшилт үзэлтэй хэсэг нь уг байдлыг хэвээр үргэлжилвэл Өвөр монголчуудад мөхөх аюул нүүрлэж буй ухамсарлан энэ байдлаас гарах арга замыг идэвхтэй ирж хайх болсон байна. Өвөр Монголын чуулган хушууд ийхүү Хятад ноёдын толгойсон мужуудын захиргаанд орж элдэв алав говчуурт дарагдах болсон тул ард иргэд дундад эргэн улсын засгийн газарт өргөдөл айлтгал гаргаж эхэлсэн нь эсэргүүцлийн эхний хэлбэр байв. Засгийн газараас Өвөр Монголын талаар гаргаж байсан элдэв хууль дүрм зааврууд монголчуудын нийгмийн байдалд өөрчлөлт гаргаж чадсангүй. Харин Өвөр Монголын нутагт Хятад иргэд болон цэрэг оруулж колончлох явдал урд байгаагүйгээр ширүүлсэн ард иргэдийн ахуй амьдрал Хятадын цэргийн эрхтнүүдийн хоорондын дайны хөлд өртөн доройтох болов. Иймээс дарлал мүлжилгийг эсэргүүцсэн монголчуудын тэмцэл хурц хэлбэрт шилжсэн байна. Өвөр Монголын ардын хувьсгалт намын удирдлагаар 1928 онд Баргад, Гадаа Мээрингийн удирдлагаар 1929 онд Жирмийн чуулганы дархан хушуунд, Дугуйлангийн хөдөлгөөний нэрт удирдагч Өлзий жаргалын удирдлагаар 1930-аас 1931 онд Ордост ардын зэвсэг туслаг гарч Гоминданы дарангуйлыг эсэргүүцэж байгаад дарагдсан байна. Гоминдан засгийн эрхэнд гараагүй байхдаа Хятад бус үндэстнүүдэд өөрөө засан тогтных эрх эдлүүлнэ хэмээн тунхаглаж байсан боловч эрх барьж эхлэмэгцээ харин ч хятадчлах бодлого явуулсан нь Хятадд ангийн тэмцлээс гадна үндэстний зөрчлийг хурцдагжээ. Энэ үеэр Цахар Сүүён мужуудын Монгол чуулган хушуудад өөртөө засах хөдөлгөөн идэвхтэй өрнөж эхэлсэн бөгөөд
Үүнийг шилийн голын чуулганы дэд дарга Дэмчиг Доноров ван санаачлан удирдах байлаа. Тэрээр сүнэт хушууны сурвалжит ван бөгөөд үндэсний асуудлыг шийдвэрлэхээс өмнө дотоодын хувьсгалын тухай ярих хэрэггүй. Хуучныг баримтлагч хүмүүсэн сэхэтэн залуучуудтай үндэсний нэгдсэн фронт байгуулж үндэснийхээ эрхийн төлөө тэмцэх хэрэгтэй гэдэг байжээ. Түүнийг нутгийнх нь Дэван гэж хүндэтгэн нэрлэдэг байсан тул энэ нэрээрэн Өвөр Монгол Хятадд алдаршиж хожим нь дэлхийн олон оронд ийхүү нэрлэгдэх болсон байна. Дэмчиг Доноров нь Чингис хааны 30 дахь үеийн Өр сад бөгөөд түүний алтан ургийн ван юм. Эзэн Чингис хааны дээд өвөг Бодончор богдын 5 дахь үеийн Чавуужин өртөгийн 4-р хөвгүүн Сүнэт хэмээхийн нэрээр Сүнэт овогтон буй болсон тухай Монголын нууц товчооны 47 дугаар зүйлд тэмдэглэжээ. Угийн бичгийн тооцоогоор нэхэн хөөж үзвэл Сүнэт овогтон үүсээд 1000 орчим жил болж байна. Монголын түүхэнд 1000 жилийн тэртегээс түүхэнд өөрийн орон зайхан эзэлж ирсэн ил овогтны дотроос нэгдсэн Монгол улсын тулгар төрийг үүсгэн байгуулах, улмаар батжуулж, олон улсын хэмжээнд нэр өх сүрийг нь өргөн мандуулах үйлсэд Сүнэт овгийн ноёд онцгой үүрэг гүйцэтгэж байсныг Персийн түүхч Рашид ад-Дин хийгээд саган цэцний Эрдэнийн товчийн олон хувилбар болон Монголын түүхийн сурвалжуудад тэмдэглэсээр иржээ. Бидэнд одоогоор мэдэгдэж буй баримтаас үндэслэж хэлбэл Чингис хаан хийгээд түүний үр ач нарын үед Монгол төрийн эрхэм хүндтэй чухал үер хэрэгт хүчин зүтгэж явсан Сүндийн Гэлгүүдэ Баатар, түүний хөвгүн Додой Черби, Чингис хаан болон түүний хүү Өгөөдэй хааны үед цэрэг зэвсгийн маш чухал албыг хашиж байсан Чурмган хорч, мөн Чингис хааны хорчин Тамуудар, Баг цагаатай буюу Сүндэ, Чингис хааны үед байсан Төмөр ноён, түүний хөвгүн Ил Төмөр буурч зэрэг олон ноёныг нэрлэж болно. Зөндийн 2 хушууны засаг ван Тайж нар Батмөнх Даян хааны Ахмад хөвгүн Төр булдын Үр сад мөн гэж түүхэнд тэмдэглэсэн байдаг. Чин улсын хаан 1642 онд Чингис хааны алтан ургийн 2 дахь үе болох Сэгүүсийг вангаар өргөмжилж Сүнэт баруун гарын хошууг уй улиран захирах зарлиг буулгаснаас хойш 29 дахь үеийн ван нь Намжил ванчиг юм а. Сүнэт аймгийг зүүн баруун 2 хошуу болгон хувааж шилийн голын чуулганд харьяалуулж байжээ. Мөн бусад их сурвалжуудад ч Сүнэт хэмээх аймаг буюу овгийн нэр нь Монголын нууц товчонд дурддагддаг бөгөөд Сүнэт бол Чингис хааны их үйл хэргийг аль эртнээс дэмжсэн ухсааныхан болно гэж тэмдэглэсэн байдаг. 16 дугаар зууны үед Чингис хааны 15 дахь үе болох Батмөнх Даян хаан энэ аймгийг өөрийн ууган хөвгүн Төр булддон захируулсан байна. Сусай 1638 онд Харьяатай аймгийн авч Манжид дагаар орсон бөгөөд Чин гүрний эзэн хаан 1642 онд түүнийг засаг дүүрэн Жун ванд өргөмжлөн баруун Сүндийг уй улиран захирах болгожээ. Үүнээс үзэхэд дээр дурдсан Сусай, Сэгүүс гэсэн 2 нэр нь нэг хүнийх бололтой. Шилийн голын чуулган нь Чин улсын үеийн Өвөр Монголын 6 чуулганы нэг юм а. Дэмчиг Доноровын эцэг Боржгон овогт Намжил ванчиг нь тухайн үеийн Өвөр Монголын шилийн голын чуулганы дарга бөгөөд Сүнэт баруун хушууны засаг төрийн дүүрэн Жун ван байваа. Чингис хааны алтан ургийн удмын 29 дахь үе болох Намжил ванчиг 1842 онд Буд Мангал вангийн ууган хүү болж төрсөн бөгөөд Сүнэт баруун хушууны 15 дахь ван юм а. Түүний амьдрал үйл ажиллагааны талаар тус хушууны ноёд болон хүү Дэмчиг Доноров нь гадаш ярьдаггүй, нууцалдаг байжээ. Гэвч шилийн голын чуулганы дарга байсан Сунжин ванчиг ван өөрийн мэдих зүйлээ дурсан ярьсныг зарим түүх судлаач тэмдэглэн авсан байдаг. Нааван хурц сэргэлэн, эрч хүчтэй, хатуу чанга, эрдэм номыг дээдэлдэг, сурч судлах дуртай, зорьсондоо хүрдэг, шулуун шударга зантай, ухаалаг хүн байсан бөгөөд хэрэг учрыг шийдэхдээ тун няхуур нямбай ханддаг. Тэр үеийн ноёдын дунд мэдлэг чадвараараа тэргүүлж байсан учраас чуулганы дэд дарга болсон гэдгээ. Тэрээр эзэн хаанаас олон төрлийн шагнал хүртэж байжээ.
цаг төрийн байдал хувирч өөрчлөгдөхөд Наван улс төрөөс хүнд ирэхийн тулд өөрөн хүсэлт гарган ажлаас нь чөлөөлөгдөж хушууныхын төвд байх ордноо Бээжингийн хааны ордныг дуурайлхан засуулж тэндээ Монгол манжаар бичсэн буюу Хятадаас орчуулсан түүх шаштар уран зохиол үлгэр домог уншиж суух болжээ. Иймээс түүний ертөнцийг үзэх үзэл өөрчлөгдөж далдын хорлолд өртгөөс сэргийлэх нэгсэн улмаар хэвийн байдлаа алдаж эхэлжээ. Хүнтэй уулзхан цөөрч гаднаас ирсэн бичгийг хүнээр уншуулах буюу шилэн цонхны цаанаас унших болсон байна. Энэ мэт ажиг сэжиг нь ихэдснээс эрүүл мэндэнд оройтож эхэлсэн гэдгээ. Зарим их сурвалжид тэмдэглэснээр Наван Чин улсын төрдөж нэр нүр сайтай болж байтал 1895 онд түүнийг тодорхойгүй шалтгаанаар чуулганы даргын тушаалаас нь огцруулжээ. Тэрээр гадны хүмүүстэй уулзгаан болж ном судар уншин гэртээ сууж байхдаа тэр үеийн улс төрийн нөхцөл байдалд их санаа зовх болсон гэдэг. Намжил Ванчиг Хятадын маш олон ном судрыг сонирхон судалдаг байв. Тэрээр хушууныхан ардыг дайчлан нутгийнхаа гол төвд тун гоёмсог том сүрлэг ордон байгуулжээ. Вангийн энэхүү ордон уг хушууны улс төр захиргааны төв болсоор ирсэн бөгөөд ялангуяа өвөр Монголын өөртөө засах хөдөлгөөний үед тун чухал үүрэг гүйцэтгэсэн байна. Намжил Ванчиг Ван 3 хатан буулгасан гэдэг. Их хатан нь Чуулал хаалгын давааны арын Залангийн охин Орломсоо юм. Эзэн хаанаас пүнлүү хүртдэг тул хушууныхан түүнийг Амбаа хатан гэж хүндлэн дууддаг байваа. Энэ хатан Навантай ханилаад олон жил болсон ч өөр хүүхэд заяасангүй тул нутагтаа буцжээ. Иймээс Наван төмдөөс 2 хатан буулгасан байна. 2 дахь хатан Сунжугаан хөх хотынхын бөгөөд хушууныхан түүнийг их төмөд ээж гэж дууддаг байв. 3 дахь хатан Жан Юлианыг баг төмөд ээж гэж хэлнэ. Гэтэл энэ 2 хатнаас нь мөн өөр хүүхэд заяасангүй тул Наван голомт залгах өвгөн өгөөдөө санаа зовж тэдэнтэйг зөвлөн төлгөч залан асуужээ. Төлгөч ордноос зүүн өмнө зүгт байгаа айлын үхэр жилтэй охиныг хатнаа болговол хөвгүн заяана гэж айлдсан байна. Ингээд тусгай хүмүүс томилон мордуулж үхэр жилтэй охины эрэлд гарав. Эдгээр хүмүүс нэг өдөр аргал түүж явсан охинтой тааралдаж жилийг нь асуухад тохирсон тул гэрт нь очиход ядуувтар айл байжээ. Энэ айлыг судлаад Наван болон төшмөд хаттад айлдахад тэд гөмбөн хийдэд тусгай хүн томилон явуулж сайн зурхайчаас асуулгасан байна. Зурхайч энэ охиныг буян заяа сайтай гэд Вангийн хатан болгоул хөвгүн заяана гэжээ. Ингээд Наван 60 настайдаа энэ охиныг татвар хатнаа болгосон гэдэг. Энэ хатан цахрын гүл цагаан хушууны нэгэн ядуувтар малчин айлд төрсөн Сономцоо гэдэг бүсгүй юм а. Зарим судлаач түүнийг Тайжин охин гэж бичсэн нь үндэслэлгүй юм. Навангийн хатад Сономцоог татвар хатан гэдгээр шалтгаалan ордонд оруулах дургүй байсан тул нарийн худаг гэдэг газар гэр бариулан суулгаж байсан төдийгүй Ванг түүнтэй ойртуулахгүйг хичээдэг байжээ. Иймээс сүнэд баруун хушууны хамбалам төвдөн пэрнэлээ самбуу сүмийнхэн дотоод заслын зүйлүүдийг оюул сэлбүүлэх бүсгүйчүүдийн тоонд 2 хатныг оруулж сар гаруй ажил хийлгэжээ. Энэ хооронд Наван Сономцоо хатантай хамт нарийн булагт гэрт сууж байв. Гэтэл энэ явдлыг мэдсэн төмдийнхэн элчилгээж элдв яриа гаргасан тул хаттыг ордонд ирүүлжээ. Наван хаттайхан зөвлөлдөөд Сономцоог гүл цагаан хушуунд хөргүүлж 8-ны уулын ардах мандалт хайрхны бурханд гэдэг газар гэр бариулж цөөн мал өгч тусгай зарц гарган нутгийн нэгэн айлын хамт суулгасан байна. Сономцоо хүнд болсноо хэлүүлэхэд 2 хатан Навангийн хүүхэд мөн эсгэд эргэлзэж сайн зурхайч лам нэртэй сампинч залан ирүүлж тус тусад нь гэр бариулан суулгаад тооцоо хийлгэжээ. Тэдний зурсан бодсныг харьцуулж үзэхэд зөрөөгөө таарч байв. Профессор Загсай цэцэн Дэван Харвард жилийн цагаан сарын 14-ний өдөр төржээ. Энэ нь шин тооллын 1902 оны 2 сарын 22-ны өдөр болно. Тэнгэрийн иш газрын эрхтний тооллоор бол бар жилийн бар сарын бар өдөр таарсан ажээ. Хятад зурхайгаар бол ховорхон төрөх агуу хүний шинж тэмдэг аж.
Түүний төрсөн цаг мөчийг харин сайтар тогтоож аваагүй нь харамсалтай. Зарим хүний хэлснээр шүн дундаас хойш гэх, зарим нь түүнийг төрсний дараахан өвөр цайсан гэдэг. Эхнийхээр бол 3-5 цаг буюу бар цаг, дараагийнхаар бол 5-7 цаг буюу туулай цаг юм. 4 бар таарснаар бодвол үнэхээр хаан ноёны шинжтэй. 3 бар 1 туулай бол сайн боловч бүрэн бус санжээ. Түүний хувьд улс төрийн өрсөлдөгч байсан хожимын дотн нанд Уухэлэн Дэвангийн хүсэлтээр Бээжинд ихэд алдарсан сохор зурхайч Ван Овогтоос хувь заяаг нь асуужээ. Тэр зурхайч Дэвангийн төрсөн жил сар өдрийг сонсмогч босч номхон зогсон хүндэтгэлийн илэрхийлээд энэ бол энгийн биш эрхэм хүн байна. Бид нэг насандаа ийм хүнтэй хэдхэн учрахажээ гэсэн байна. Энэ нь хэдийгээр ард олны дунд байдаг зүйл боловч бас ч нарийн ойлгууштай нэгэн гайхалтай учир юм а гэж бичсэн байна. Хүү очир утын бичснээр Дэмчиг Дондров 1902 оны 2 сарын 12-ны өглөө бар цагт цахрын чуулганы шулуун цагаан хушууны нутагт төржээ. Гэтэл энэ үеийн Навангийн 61-ний хар бар жил болж таарав. 2 бар 1-ийг хөнөөдөг гэсэн уламжилт яриаг 2 хатан ашиглаж эцэг хөвгүүнийг уулзахыг хориглосон байна. Наван төрсөн хүүгийнхээ зүс царайг харахыг хүсэх боловч сүсэг бишрэлтийн дийлдэн удам угсаан тасархаас болгоомжлоод тэдэн дээр очихгүй байжээ. Эцэг Наван амгалан бүтээгч гэсэн утгатай Дэмчиг Дондров хэмээх төвд нэрийг ихэс лам нарт айлтхан даатгуулад үлзэд сайн өдрийг сонгон хүүтэн өгч зарлан дуудсан юм гинлээ гэж Дэван хүү Очирваттан ярьсан байдаг. Өвгөн Наван буйны мөрийг хөөж сүм хийдэд очин мөргөл хийж ердийн үедээ тусгай байшиндаа сууж ном судар уншдаг байжээ. Тэрээр 1908 онд утайд очиж мөргөл үлдэж явах үедээ биеийн чилээрхэж таал төгссөн гэдгээ. Түүний цогцыг утайд галаар чандарлаад сүнэд баруун хушууны Зээргэнт гэдэг газарт байсан дээдсийн онгод оршуулсан байна. Наван утайд мөргөл хийж явахдаа тентхийн гэрэлт цагаан суургыг тойруулан чулуун хөшөөнүүдийг суулгасан нь одоо хүртэл байгаа гэдгээ. Сономцоо хатан Наванг таал төгснөөс хойш хүү Дэмчиг Дондровын хамт ордон дээрээд гол ордны зүүн өмнөх цагаан хүрээнд эмээ хатан хэмээгдэн хүндлүүлж зарж шивгч нарийнхаа хамт багын сурсан зангаараа цагаан эдээ хийдэг байжээ. Түүнийг 1935 оны хавар нас барахад Дэван хушууны бүх хийдээс 1000 ламыг богдын сүмд цуглуулан ачид ээжийнхэн сүнсийг бурхны оронд саадгүй хүрэх болтугай хэмээн ном уншуулж хөхнуурын гүмбэн хийдийн гэгэн тэргүүтэй лам нараар 7 хоног майнын өрөл бүтээх хурал хуруулад алтан бомбонд бүтээсэн өрлөө хүмүүс тараан өгч буян үлдэжээ. Ихэнхэн шарлыг өөрөө шар өнгийн торгоор ороож арц цэцэг зэрэг үнэртний хийж ариутгаад шар өнгөтэй тэргээр алтан овоон дэх дээдсийнхээ онгоны хашаанд хүргэж оршуулсан байна. Мөн эцэг Навангийнхаа Зээргэнэт гэдэг газар нутгаглуулсан чандрыг энд шилжүүлэн авчирч ихийнхэн шарилтай зэрэгцүүлж оршуулад 2 чулуун сувраг босгожээ. Суврагуудыг 40 оны сүүлээр эвдсэн гэдэг. Наванг насан уудуулсны дараа сүнэд баруун хушууны засаг ноёны хэрэгэм тушаалыг түүний ганц хүү Дэмчиг Дондровт залгамжлуулах тухай дээш өргөн мэдүүлэх хэрэгтэй болжээ. Гэтэл Дэмчиг Дондровын төрүүлсэн эхэн тайж удмын хүн бишээс гадна Навангийн 4 дахь бөгөөд татвар хатан тул хэрэгэм залгамжлах ёсонд бүрэн нийцэхгүй байсан тул панди туслагч Сандруу норов захирагч нар 2 төмөд хатантай зөвлөлдөж Дэмчиг Дондровыг жинс мөллүүнтэй тэргүүн хатан орлом соогоос төрсөн гэж дээш мэдүүлэхээр тохиролцоод шилийн голын чуулганы дарга Янсан Вангаар уламжлан Бээжин дэх засгийн газрын гадаад Монголын төрийг засах явдлын яамд шилжүүлэн айлтгуулжээ. Энэ яамд Монгол төвд Шинжааны олон угсаатныг захирах дээд байгууллага бөгөөд Чин улсын ихэнх үед Монгол журган гэдэг нэртэй байв. Цагаагчин гахай жилийн хувьсгалын дараа Монгол төвдийн хэргийг эрхлэх товчоо нэртэй байгаад дараа нь Монгол төвдийн хороо болсон. Түүний угсаа залгамжлах асуудал 1908 онд шийдэгдсэн байна. Дэмчиг Дондров эцгийнхээ хэрэгэм тушаалыг инхүү залгамжилсан боловч
8 настай байсан тул Чин гүрний Монголд хамаа бүхий хуулиар 18 нас хүрч байж албан хэрэг эрхлэх учиртай болохоор хошууны ажил хэргийг ахмад туслагч Панд Бяцхан вангийн нагаж ах Сандруу Норов нар хамаарч байв. Сандруу Норовыг зарим их сурвалжид Дэвантай цадан төрлийн холбоогүй гэж тэмдэглэсэн байдаг. Вангийн ордны дотоод хэргийг зохицуулж байсан баг төмөд ээж буюу 3 дугаар хатан Жан Навангийн гэрээсэлснээр хүүг сургаж хүмүүжүүлэх ажлыг гардан хариуцдаг байжээ. Зарим номонд сунь буюу их төмөд хатан түүнийг сургахад гар бие оролцсон гэж тэмдэглэсэн байдаг нь ташаа юм. Дэмчиг Дондоровт 7 настайгаас нь бичиг үсэг сургахаар болж эхлээд Монгол бичгийг Навангийн хамаатан садан болох Сандруу Норов захирагч зааж улмаар манж хэл үзүүлжээ. Баг төмөд ээж өөрийн дүү Жан Сянхуугийн нөхөр Буян далайгаар Бээжин Даатуунаас хятад хэлний багш Ван Шийцэн, Ван Инхуа нарыг урин ирүүлж хятад хэл бичиг заалгажээ. Тэрээр Монгол, Манж, Хятад 3 хэлний хавсарсан 3 үсэгт номыг үзэж богдын сургаал зэрэг уран зохиолын олон ном, 3 улсын үлгэр, үлгэрийн далай, улаан асрын үүдийг уншиж, хүнз мензийн сургаал, урд үеийн хаад ноёд, жанжин тэргүүн сайд нарын уламжлалт тэмдэглэлүүдийг судалж байжээ. Үүнд мөн төвд бичиг сургаж, Бурхны олон ном судрыг уншуулан тарин цээжлүүлж байсан тул багаасан шашин шүтэх болж сүсэг бишрэл ихтэй болсон байна. Бага ээж нь түүнд ятг хөгжимтгийг маш сайн сургаж мөн хуучир тоглуулдаг байжээ. Хожим нь бага ээжийнхэн үнэн сэтгэлээсээ хичээн чармайж сургаж хүмүүжүүлснийг ярьдаг байсан бөгөөд түүнийг онцгой хүндэлдэг байв. Хар багаасаа угсаа залгамжилсан түүнийг 18 нас хүртэл нийнхүү тусгайлан бэлтгэж олон талын боловсрол олгоход анхаарч байсан тул тухайн үедээ мэдлэг чадвар сайтай, өөртөө итгэлтэй, томоохон сэхэтэн болж төлөвлөсөн байна. Дэмчиг Дондоров багаасаа ном судар уншихаас гадна дуу хөгжим, ан ав, сур харваанд дуртай байсны дээр машин техникийн зүйлүүдэд сонирхолтой байв. Хятадын цэргийн эрхтэн Юан Шийхай дундад иргэн улсын төрийн эрхийг гартаа авмагц өвөр Монгол дэх ноёрхлон бэхжүүлэн ард түмний эсэргүүцлээс сэргийлэхийн тулд Монголын феодал эзэдийг биедээ татахад анхаарч эхэлжээ. Тэр үед 10 настай байсан Дэмчиг Дондоров сүнэд баруун хошууны хошой дүүрэн Чин Ван болов. Түүнийг 15 настайд нь хатгтын санаачилгаар хошууны нэгэн Баян айлын охин Сэвжид Матай ураг барилдуулжээ. Дараа жил нь ууган хүү дугур сүрнэнд мэндэлсэн гэдэг. Сэвжид Ма хатан хүүгэн төрүүлээд удалгүй нас барсан байна. Дэмчиг Дондоров 18 нас хүрч сүнэд баруун хошууны засаг хошой дүүрэн Чин Вангийн ширээнд 1919 онд залагдаж хошууныхаа бүх хэрэг явдлыг биечлэн эрхлэх болов. Үүний дараа 1920 онд авга зүүн хошууны гүнсэн туслагчийн ганц охин Эренцэн цог хатнан болгосон байна. Энэ хатан царайлаг, гэрийн хүмүүжил сайтай, ёс чурамтай өссөн, төлөв даруй зантай, сүү цагаан эдээний ажил оёдол үйлэнд сайн бүсгүй байв. Бичиг үсэг мэдэхгүй тул Ван ноён нөхрийнхэн албан ажилд огт оролцдоггүй. Харин хүүхдүүдэд чанга хатхан хүмүүжүүлж тэдэнд бичиг үсэг сургахад их анхаардаг байжээ. Энэ хатан их сүсэг бишрэлтэй бөгөөд зөөлөн сэтгэлтэй хүн байв. Ядуу зүдүү хүн тааралдвал заавал өглөг өгдөг тул хүмүүс түүнийг бурхан сэтгэлтэй хатан гэдэг байжээ. Эренцэн цоо хатан 10 хүүхэд төрүүлж нялх багт нь 3 охин 2 хүүгээ алдсан боловч 4 хүү 1 охиноо өсгөн хүмүүжүүлсэн байна. Өөр монголчууд хүний овог язгуурыг дууддаггүй бөгөөд хүндтэй хүний нэрийг аль болох цөөн хэлдэг заншилтай. Дуудах шаардлагатай бол нэрийн эхний үеийг хэлж хүндэтгэлэн илэрхийлдэг. Иймээс Дэмчиг Дондоровыг хүмүүс ихэвчлэн Дэ ноён гэж дууддаг байсан бөгөөд сонин сэтгүүлүүдэд Дэван гэж бичдэг болсон байна. Дундад иргэн улс байгуулагдсны дараа Юан Шийхай түүнд Чин Вангийн хэрэгэн олгосон тул Дэ Чин Ван гэгдэж байв. Өөртөө засах хөдөлгөөний ихэнх үед зарим хүн түүнд хаанд дотн хүнийг Чин Ван гэдэг. Одоо та Монгол үндэсний эрхийн төлөө тэмцлийн удирдагч учир аль ч хаанд харьяалагдахгүй учир
Чин ван гэж дуудуулж болохгүй гэсэн тул тэр Дэван хэмээн дуудуулах болжээ. Түүний энэ үеийн байдлыг хятадын судлаач тэрээр феодал язгууртны ноёрхох байр суурийг хамгаалахын төлөө багаасан улс төрийн шунхай санааг өвөрлөж биеийн үргэлж Чингис хааны төрөл угсааны 30 дугаар үеийн хойжс гэдэг байв гэж үнэлсэн байдаг. 1-2 Дэван улс төрд оролцож эхэлсэн нь. Шилийн голын чуулганы дарга Янсан 1924 онд тушаалаасаа бууж, дэд дарга Содном Аравдан уг албыг хашиж эхлэхэд засаг ноёдын дотор мэдлэг чадвараараа тэргүүлж байсан Дэван чуулганы дэд даргаар дэвссэн байна. Энэ үед Хятадд улс төрийн байдал тогтворгүй болж цэргийн эрхтнүүдийн зөрчил хурцдан цагийн байдал ихэд түгшүүртэй болоод байлаа. Дэвангийн энэ үеийн байдлыг Хятадын судлаач яг энэ үед улс төрийн товцонд дөнгөж гараад байсан Дэван нэгэнт атгсан чуулган хошуу хоёр шатны засгийн их хэрхэн ашиглан идүүгээ цагдаар Монголын хэрэг явдлыг би гарч засаглахаас өөр хэн байж болмоо гэсэн улс төрийн шунхай санаа өвөрлөж эрдэм чадлаа үзүүлэхээр зориг шулуудаж Монгол хошуудын хуучин ёс бүдүүлэг занг өөрчлөх гэдгээр газар болгонд биеийн ихэд гайхуулав. Тэгээд удсангүй тэр өвөр Монголдо мандсан их нэр төртэй хүн болжээ гэсэн байдаг. Үүнээс үзэхэд тэрээр 20 гаруйхан наснаас нэрд гарч эхэлсэн нь тодорхой байна. Фениус Ян 1924 онд Пуийг хааны ордноос хөөн гаргав. Энэ үед Дэван чуулалд гаалганд суугаад Шилийн голын чуулганы хэрэг эрхлэх газрын дарга өөрийн нагц ах Буян далайн хамт Бээжинд нууцаар очиж халахын ван 80-ын танилцуулснаар Пуйтэй уулзгаар Бээжинд суугаа Японы элчин сайдын яванд очижээ. Энэ үед Пуй Танжинд очиод байсан тул тэрээр чуулалд гаалганд буцаж ирээд Пүүсээс төмөн мөнгөн зоос зээлэн авч мөн Буян далайг дагуулan Танжинд очив. Тэнд Япончуудын түрээсэлж байсан байранд Пуйтэй уулзахдаа түүний хааны ордноос хөөгдсөн явдалд гашуудан харамсаж байгаагаа илэрхийлээд авч очсон төмөн мөнгөн зоосоо бэлэглэж хаанда үнэнчээ илэрхийлжээ. Удалгүй тэрээр Монгол сайн үлдрийн морийг өөрөө сонгон Пуйгийн дүүд хөргүүлсэн байна. Ар Монголын засгийн газраас 1913 онд илгээсэн цэрэг Шилийн голын зүүн хэсгийн үзэмчнэр дамжин Цахар болон Өвөр Монголын шашны төв болох Долон нуур зэрэг газарт очижээ. Тэдний зорилго нь Өвөр Монголын хошуудыг шинээр байгуулагдсан тусгаар улсдаа нэгтгэх явдал байв. Гэвч тэд Хятадын цэрэгт шахагдан нутаг утсан юм. Энэ үеэр Долон нуурт орж ирсэн Хятадын цэргийнхэн олонний хүндлэл бишрлийг хүлээж Ар Монголын шин засгийг дэмжиж байсан Ганжуур хутагтыг хөнөөсөн нь их үеийн самууныг дэгдэжээ. Энэхүү үеийнтэй өвхөр жилд Өвөр Монголын ирээдүйд тун чухал нөлөө бүхий нэгэн үйл явдал болсон нь Харчин ван Гүнсэн нор болон Дундад иргэн улсын хурлын Монгол гишүүдийн хүчин чармайлтаар Бээжинд Монгол төвдийн сургууль байгуулагдсан явдал юм. Гүнсэн норвын Японд явуулж сургасан алтан учир инх бүрэн зэрэг сэхэтнүүд үүнд ихээхэн нөлөөтэй байлаа. Манай улсад гарсан ардын хувьсгал бүгд найрамдах улс байгуулагдсан зэрэг нь Өвөр Монголын сэхэтэн залуучуудад маш хүчтэй нөлөө үзүүлв. Бээжинд 1925 онд гарсан улс төрийн өөрчлөлтүүд Өвөр Монголын нөхцөл байдалд ихээхэн нөлөөлжээ. Тэдгээрийн дотор хамгийн чухал нь Өвөр Монголын Гоминда нам байгуулагдсан явдал юм. Бээжинд их Монгол төвдийн сургуульд суралцагчдын дунд феодализмыг эсэргүүцсэн ардчилсан үзэл санаа буй болж эхэлвэ. Энэ үеэр Дундад иргэн улсад Гоминдан болон коммунистуудын нэгдсэн фронт байгуулагдаж нэг хүн хоёр намын гишүүн болж байв. Коммунист нам 1922 онд дөнгөж 300, 1925 онд 1500 хүрэхгүй гишүүнтэй байхад Гоминда нам 1923 он гихтэл 50,000 гишүүнтэй болсон байжээ. Монгол ардын хувьсгалт нам Гоминдантай хамтран ажиллаж төв хорооны нарийн бичгийн дарга Жаданба тэргүүтээ төлөөлөгчд Гуанжууд очиж Сун Яцэнтэй уулзжээ. Сун Яцэн 1866 онд төрсөн баг залуугаасаа Хятад дэх Манжин дарлыг түлхэн унгаахын төлөө тэмцэлд оролцож байсан. 1894 онд Сэргэн мандалтын холбоо
1895 онд Хятадын хөрөнгөтний хувьсгалт нам, 1912 оноос үндэсний нам буюу Гоминдан намыг үүсгэн байгуулсан удирдагч, Манжин дарлыг унгасны дараа Хятадын ерөнхийлөгчөөр сонгогдсон. Мөн 1921 оноос дахин ерөнхийлөгч болсон. 1925 онд нас барсан. Өвөр Монголын ардын хувьсгалт намын төв байгууллагаас Монгол ардын хувьсгалт намын төв хороотой байнгын харилцаа тогтоохын хамт Коминтерний төвийн гүйцэтгэх хороотой манай улсад суугаа төлөөлөгчөөр дамжуулан харилцахаар тохиролцсон байна. Энэ үед Бээжин дэх өвөр Монгол сэхэтнүүдийн дунд бүгд найрамдах Монгол ард улсаас буян нэмэх зэрэг хүмүүс ажиллаж байв. Тэд Монгол төвдийн сургуулийн оюутнуудаас хэсэг хүмүүсийг Улаанбаатар, Москвад явуулж сургасан бөгөөд тэдний зарим нь Дэвангийн өөртөө засах хөдөлгөөнд идэвхтэй оролцож нэг хэсэг нь коммунистуудын үйл хэрэгт зүтгэсэн байна. Энэ үед Улаанбаатарт суралцсан өвөр Монголын 80 орчим залуус нутагтаа буцаж үндэснийхэн үйл хэрэгт зүтгэх болжээ. Монголчууд хэрэг дээрээ хуваагдмал үндэстэн болоод байсан тэр үед Монгол овогтныг нэгтгэх асуудлыг дэлхийн хувьсгалын хүрээнд шийдвэрлэх боломжийг олохын тулд Монгол ардын хувьсгалт нам Коминтернд цөөнгүй хандаж байжээ. Энэ асуудал уг байгууллагын зарим зүтгэлтний дэмжлэгийг хүлээж байсан удаатай. Гэвч Коминтерн монголчуудын хуваагдвал байдлыг хэвээр байлгаж, Пан Монголын үндэслийн эсрэг тэмцэх чиг шуухан баримталжээ. Бүгд найрамдах Монгол ард улсын эрх баригчид 1925 оны 9 сарын сүүлчээр Монгол төвдийн хороонд явуулсан цахилгаанда төлөөлөгчийн илгээн Хятадын талтай өн үрдийн инх тайвны асуудлаар зөвшөлдөх санал тавьсан байна. Үүнд Бээжингийнхэн тодорхой хариу өгөөгүй боловч уг асуудал монголчуудын ялангуяа сэхэтнүүдийн анхаарлыг нэлээд татаж байв. Удалгүй умардын цэргийн эрхтнүүдийн тэмцэл хурцдаж ялагдвал хүлээсэн Фенюсян 1926 оны 3 сард Сүнэт баруун хушуугаар дамжин Улаанбаатарт ирээд Москва руу явжээ. Энэ дайнд өвөр Монголын ардын хувьсгалт нам түүний зэвсэгт хүчин Фенюсяныг дэмжин Жанзойлон эсэргүүцээд ялагдал хүлээсэн билээ. Фенюсян 1926 оны 3 сард Сүнэт баруун хушуугаар дамжин Улаанбаатарт ирээд Москва руу явжээ. Энэ дайнд өвөр Монголын ардын хувьсгалт нам түүний зэвсэгт хүчин Фенюсяныг дэмжин Жанзойлон эсэргүүцээд ялагдал хүлээсэн билээ. Фенюсан маршал үндэсний цэргийн ерөнхий командлагч, үндэсний 1-р армийн командлагч байсан ОПФ-гийн цэргийн бүлгийн командлагч байхдаа 1924 оны 10-р сард бослог гаргаж Бээжинг эзлээд анги нэгтгэлүүдээ үндэсний айрын болгон зохион байгуулсан. 1926-аас 1927 онд ОПФ болон Жанзойлны цэргийн эсрэг дайтаж байв. 1927 оны зунаас Гоминданы толд орсон. Дэлхийн 2-р дайны дараа Чанкэйшийн бодлогыг эсэргүүцэж байжээ. Фенюсан чуулад хаалгад байх үедээ өвөр Монголын тусгаар тогтнол бол монголчуудын сайн дурын хэрэг гэж сурталчлан хөндлөнгөөс үл оролцох байр суурь баримталж байв. Цахар Сюаныг өөрийн бүлгийн иргэшээлд оруулах ажиллагаа явуулж байлаа. Дундад иргэн улсын засгийн газрыг толгойлж байсан Дуан Ширүү 1925 онд Бээжинд хийлгсэн нийт үндэсний хуралд Дэван шилийн голын төлөөлөгчөөр оролцсон нь түүнээс улсын хэмжээний төрийн үйл хэрэгт анхудаа оролцсон явдал болов. Дуан Ширүү Хятадын цэргийн эрхтнүүдийн Японы талыг баримтлагч Аньфу бүлгийн толгойлогч 1916-аас 1920, 1924-өөс 1926 онуудад Бээжинд засгийн газрыг толгойлж байсан бөгөөд 1918 онд зөвлөлт орсон эсрэг довтлоход оролцох тухай Японтой гэрээ хийсэн гэрээнд гарын үсэг зорсон. 5-р сарын 4-ний эх оронч хөдөлгөөнийг 1919 онд дарсан. Бээжинд 1926 оны 3 сарын 18-нд хийсэн империализмын эсрэг жагсаалд оролцогчдыг түүний тушаалаар буудсан байна. Энэ хурлын үеэр Дэван Хятад, Төвөд, Хотон, Манж зэрэг олон үндэсний хүмүүстэй танилцсан нь түүний улс төрийн үзэл бодол, байр суурьд нь ихээхэн нөлөөлжээ. Тэрээр буцаж очиод өөрөө гол үүрэг гүйцэтгэх боломжтой улс төрийн бүлэг хүчнийг зохион байгуулж
настай болсон Ван гүн нараас өвөр Монголын төрийн эрхийг булан авах, улс төрийн тэргүүлэх байр суурийг эзлэх бэлтгэл ажлан эхэлжээ гэж Хятадын судлаач үзсэн байдаг. Дэвон цэргийн хүчээ нэмэгдүүлэх зорилт тавьж өөрийн биеэр сүм хийдүүдээр очиж залуу лам нарыг хар болгохоор уриалахын хамт дотор газраас бичигтнийг залж машин техник худалдан аваад хушуундаа ноосн нэхэмлийн жижиг үйлдвэр, мал аж ахуй эрхэлдэг нутгуудад сургууль, эмнэлэг байгуулжээ. Мөн хушуундаа 500 гаруй хүнтэй зэвсэг түлхийг буй болгож 1926 онд дахин тийм тооны цэрэгтэй сахин хамгаалах анги гэгчийг байгуулад 1000 гаруй цэрэгтэй болсон байна. Дэвон хожим нь ордондоо буу зэвсэг засч хийх жижиг үйлдвэр хүртэл байгуулж гар пулемет, сум, дарь зэргийг хийх болсон байна. Фенюсян байлдааны ажиллагаанд ашиглахаар Оросоос зэвсэг тээвэрлэхдээ сүнэд баруун хушуугаар дамжуулж байсан бөгөөд түүнийг ялагдахад Дэвон Оросд очих төлөөлөгчийг нь авч үлдээд хэд хэдэн машиныг нь булан авсан гэдгээ. Харин энэ үед Дэвон өвөр Монголд байгуулагдсан аль нэг намд элсэж байгаагүй бололтой. Үүнээс үүсгэд тэрээр үндэснийхэн төлөө тэмцэхэд ямар нэг нам бүлэгт харьяалагдах шаардлагагүй гэж үзэж байсан нь тодорхой байна. Энэ үеэр өвөр Монголын ардын хувьсгалт намын удирдлагад байсан Бай Юнти зэрэг хүмүүс Улаанбаатарт зүүнтнүүдийн дайралтанд өртөж, Дамбад оржийн дэмжлэгээр бүгд найрамдах Монгол ард улсаас зүгтэн гарч Фенюсяны мэдлэлд байсан их цуугийн чуулганд буцаж ирсэн байна. Тэд Фенюсян Гоминда намд орсныг мэдээд төлөөлөгч нь томилон ухаанд очуулж өвөр Монголын Гоминда намыг тарааж дундад иргэн улсын Гоминда намд элсгэн илэрхийлжээ. Хээлний толгойсон төлөөлөгчд Нанжинд очиход Бай Юнти тэргүүтээ өвөр Монголын Гоминда намын гишүүн байсан хүмүүс тэднийг монголчуудыг төлөөлөх эрхгүй, феодлын үлдэгдэл, Ван гүн нарын төлөөлөх хэмээн эсэргүүцсэн байна. Энэ зөрчлийг нь хятадууд ашиглаж тэднийг зорьсон хэрэг биелэгдсэнгүй. Нэгдсэн хороонд 1927 оны 100 задарсан нь Гоминданы дотоод эв нэгдэлд тус хүргэсэнгүй. Харин ч коммунистуудыг хөөн зайлуулснаар намын дотоод тэмцэл хурцтаж эхлэв. Гоминданы төв гүйцэтгэх хорооны 4-р бүгд хурал 1928 оны 2 сард хуралдаж, Чанкаши тэргүүтээ үндэсний шин засгийн газар байгуулан улсын нийслэлийг албан ёсоор Нанжинд шилжүүлжээ. Гоминданы засгийн газар 9-р сарын 17-нд төв хорооны улс төрийн хурлын шийдвэрийг үндэслэн Жэхэ, Захар, Сүйон, Цинхай зэрэг мужуудыг байгуулах шийдвэр гаргажээ. Шин засгийн газар байгуулагдмагц өвөр монголчууд үндэснийхээ асуудлыг шийдвэрлүүлэхээр идэвхтэй ажиллаж эхэлсэн байна. Цахрын төлөөлөгч Хан Зэншоу, Ням Усар нар 1928 оны 7 сард Нанжинд очиж дундад иргэн улсын засгийн газарт өөртөө засах асуудлаар 10 зүйлийн шаардлага тавьжээ. Мөн 9-р сард Монгол төвдийн хорооны нарийн бичгийн дарга байсан Хээлэн хэсэг төлөөлөгчдийг тэргүүлэн засгийн газараас өвөр Монголд өөртөө засах эрх олгохыг шаардсан байна. Гэвч эдгээр шаардлагуудад Гоминданы засаг захиргаа тодорхой хариу өгөөгүй бололтой. Энэ үеэс өвөр Монголд өөртөө засан тохиных эрхийн төлөө тэмцэх үзэл санаа сэхэтнүүдийн дунд нэлээд газар авч эхэлсэн байна. Харчин Ван Гүнсэн норов 1930 онд нас барж Бээжинд байсан Монгол Ван гүн нарын дунд халахын Чин Ван Даянтал удирдах байр суурьтай болсон байв. Монгол төвдийн хорооноос Нанжинд 1930 оны 5 дугаар сард монголчуудын хуралдаан хийх үеэр чуулганы төлөөлөгч Буян Мандах зэрэг хүмүүс өвөр Монголын орон нутгийн засгийн явдлын хороог зохион байгуулах сануулгын төсөл, өвөр Монголын орон нутгийн засгийн явдлын хороог байгуулах хөтөлбөр зэргийг дэвшүүлснээс гадна Зостын чуулганы төлөөлөгч Надмид зэрэг хүмүүс Монголын засаг захиргааны хороо байгуулах санаачлаг гаргасан боловч Гоминданы засаг захиргаа ойшоож үзсэнгүй. Харин Монголын чуулган хошуудын зохион байгуулалтын хууль гэгчийг нийтэлсэн нь төлөөлөгчдийн эсэргүүцэлтэй тулгарчээ. Энэ үед Нанжинд байсан монголчууд хоёр бүлэгт хуваалгдан тэмцэлдэх болов. Нэг талыг Бай Юнти, нөгөө талыг Хээлэн тэргүүлж байв. Хятадын засгийн газар энэ өрсөлдөөнийг ашиглаж эртний уламжит арга мэхийн хэрэглэж
хоёр талыг өдөөн хооронд нь тэмцэлдүүлж байв. Банчин богд Гэлэг намжил 1929 онд Жан Сюйланы удирдлагаар Мөгдөнд очиход Дэван түүнтэй хамт явв. Залуу жанчин Жан Дэванд ихэд хүндэтгэлтэй хандаж энэ байдал нь Банчин богдод мөргөхөр очсон монголчуудад ч нөлөөлсөн байна. Дэван энэ үеэр олон хүнтэй уулзаж ярилцсны дотроос түүнд хамгийн их тоогдсон нь хөлөн бүрийн дагуур Монголд ихэд нэрд гараад байсан Монгол залуучуудын намын удирдагчдын нэг болох Мэрсэ байлаа. Мэрсэ Бээжинд хуулийн их сургуульд сурч байсан бөгөөд Монгол үндэстнийхэн төлөө тэмцэхийг үүргээ хэмээн үзээд зүүн Монголын залуучуудтай хамтран Монголын залуучуудын намыг байгуулж Монголыг тусгаар тогтнуулахыг зорилгон болгосон байжээ. Тэр мөн Баян Эмтийн тэргүүтээ Өвөр Монголын ардын хувьсгалт намын үйл хэрэгт оролцсон ажиллаж байлаа. Зөвлөлт Оросын улаан царайг 1929 оны намар Хөлбөмбөр хар мөрөн хавийн газрыг эзлэн авахад Фу Минтайн хамт хэсэг залуучуудыг цуглуулан зүүн орны тусгаар тогтнолыг тунхаглажээ. Зөвлөлтийн цэрэг гарахад тэдний хооронд зөрчил үүсч Фу Минтай Улаанбаатар руу явж Мэрсэн Жан Сюйланы талд хосорсон байна. Хурлын буян гэрэл буюу Фу Минтай 1896 онд Хөлбөмбөрт төрсөн Манж хятад хэлтэй Монголд 1923 онд намын ажиллаар ирж байсан намын 3-5 дугаар их хурлуудад оролцож байв. 1931 оноос Күүтөвд суралцахаар явсан. Гоболи Мэрсэ Хөлбөмбөрийн бараг ястан Манж хятад англи хэлтэй барагаас 1923 онд Монголд ирд ажиллаж байсан бөгөөд намын төв хорооны дарга Дамбад орчтой дотн харилцаатай байжээ. Тэрээр 1926-аас 1927 онд Монголын үйлдвэрчний эвлийн төв товчооны тэргүүлэгч байв. Дэван Мөгдөн хотод Жан Сюйлантай уулзахдаа түүнээс зэвсэг авахар тохиролцсон байна. Мэрсэ Дэванд ар өвөр Монголын өнөөгийн байдал их төлөв адил байгаа боловч ар Монголын тусгаар тогтнол биелээ олсон нь шашны удирдагч Жавзан Дамб Монголын ард түмний гол шүтээн болсноос зорилгоо нэгтгэн хүчээр төвлөрүүлж чадсанд байгаа юм. Өвөр Монголын атар газар хагалахыг эсэргүүцэх болон тусгаар тогтнох хөдөлгөөнүүд удаа дараа ялагдсан нь тус тусдаа туг босгон уутанд хийсэн үхрийн эвэр шиг байгаагаас болж байна. Банчин ламын хамб нар түүнийг төвийн зэвсэгтүүчнээр хамгаалуулж төвдөд буцаахаар бэлтгэж байгаа боловч энэ нь одоогоор биелэгдэхэд бэрх байна. Энэ завсааныг ашиглан бүх хошууд хамтран хөрөнгө мөнгөнд цуглуулж Монгол нутагтаа Банчинд сүм бариулж түүнийг Өвөр Монголдоо залан шашны удирдагч гол шүтээн болгол Монголын хэрэг явдлыг эрхлэхэд бидэнд тус дүхэм үзүүлэх болно хэмээн ярьсан нь түүний бодол санаатай явц зав нийцжээ. Тэр үед монголчуудын санаа бодлыг төвлөрүүлж тэдний хүчийг нэгтгэхэд шашны нөлөө асар их гэдгийг Дэван сайн ойлгож байсан бололтой. Тэрээр энэ санаагаа хэрэгжүүлэх ажилдаа орж нэлээд эсэргүүцэлтэй тулгарсан ч шантралгүй зүтгэсээр Банчин богдыг залахаар Бээжинд ирэхэд нь Мэрсэ мөн тийм зорилгоор тэнд ирсэнтэй тааралджээ. Дэмээс Банчин богдыг хөлбөмбөрчлөхгүй тулд хошуудаас 100 мянга орой мөнгөн зоос цуглуулж сүнэд баруун хошуу болон чуулганы дарга Содном Рамтан мангийн нутаг үзэмчин баруун хошуунд тус сүрлэг том сүмийг түүнд барьж өгсөн байна. Банчин богдыг 1931 онд өөрийн хошуунтай өвлжүүлээд дараа жилийн зун шилийн голын чуулганы нутгаар явуулж ном уншуулжээ. Шарын шашны дэд тэргүүн гээгдэж байсан Банчин богд Лас дахь Далай ламын засгийн газартай сөргөлдөж төвдөөс гарч явсан нь уг шашныг үнэнчээр шүтэж ирсэн монголчуудыг нэлээд хүнд байдалд оруулсан бөгөөд энэ явдал Өвөр Монголын улс төр эдийн засагтаж ихээхэн нөлөөлсөн байна. Дэван Бээжинд үргэлж очиж байхдаа Банчин богдтой ойр дотн болж багшавын барилдлагатай болсон байв. Банчин богд Гэлэг намжил 1892 онд төрсөн төвд үндэстэн. Далай ламтай муудалцаж нутгаасан оргон 1925 онд Бээжинд ирж тэндээсээ Мөгдөн хайлаарт явж байгаад 1928 онд Шилийн голд ирсэн. Дэвангийн хамт 1929 онд Мөгдөн орж
Тэндийн хоцроод 1930 онд үзэмчэнд өвлжиж Бээжин Нанжин ороод тэндээс Сүнэт баруун хошуунд иржээ. Улаан цавд 1933 онд очиж дараа жил нь их зуугаас Хөхнүрт очсон байна. Дундад иргэн улсын засгийн газараас түүнд баруун хязгаарын соёлыг дэлгэрүүлэх сайдын тушаалыг их багш цолын хамт 1931 онд олгожээ. Өвөр Монголд маш их нөлөөтэй байсан тул Хятадууд түүнийг баруун тийш шахсаар Хөхнүр төлгсөн бөгөөд тэрээр 1937 онд нас барсан байна. Коминдааны засгийн газар төвд Өвөр Монголыг Хятадын харьяанд барьж байх, бүгд найрамдах Монгол ард улсын зүгээс учирж болох удааны аюулыг нэвтрүүлэхгүй байхыг зорихтон Банчин богдын шашны нөлөө нэр хүндийг ашиглахыг хичээж байв. Жан Сюлиан 1931 онд Банчин богдод бие хамгаалах 300 цэргийг илгээж түүнд бичсэн загталдаа та Өвөр Монголын 10 хотуудаар байж бидний ард талыг баттган сахиж байгтун гэж дурдсан байв. Түүнийг 1931 оны 7 сард Коминдааны засгийн газрын гишүүнээр сонгов. Тэрээр Чанкайши, Жан Сюлиан, Ян Сейшин нартай байнгын харилцаатай байжээ. Банчин 1932 оны 7-оос 8 сард Улаан цавын чуулганы ноёдын хурлыг хийлгэж улааны аюулаас Өвөр Монголыг хамгаалах, Монголыг магтан ярихтай тэмцэх, зэвсэг түвшний удирдлагыг нэгтгэн хил хязгаарыг хамгаалах, зэвсэг олгох, Монголоос дөрвөн эргэстэд нутаг олгож тусгай хошуу байгуулах асуудал хэлэлцүүлж, Дэлав хотыг Монголоос дөрвөн эргэсдийн хэрэг эрхлэх газрын даргаар томилуулсан байна. Мөн 1935 онд Ногоон зууд Батхаалгын засгийг талархагчдын хурлыг хийлгэж, улааны аюулыг нэвтрүүлэхгүй байлгах асуудал хэлэлцүүлж байжээ. Банчин богд Өвөр Монголыг Хятадын захиргаанаас гаргах дургүй байсан ч төвдөд өөрийн эрх мэдлээ сэргээхэд Японоос тусламж авах зорилгоор тэдэнтэй харилцаж байлаа. Овл Тимур түүний талаар Хятадд зугталж орсон нь түүнийг Хятадын нөлөөг төвдөд сэргээх найдвар бүхий Хятадын төлөөлөгч төдийгүй бас хүрээнд богдыг таалал төгснөөс хойш монголчуудын дунд шарын шашны нэр хүндийг өргөн хамгаалж байх үн бүхий Өвөр Монголын төлөөлөгч болгож амжлаа. 30-аад оны усхан дээр тэр бас Японы империалистуудын гар хөл болж Өвөр Монголыг цэгцлэх, болвол бүр Ар Монголыг довтлох хэрэгт ашиглагдах боллоо. Тэрээр ямар ч хатугай тэнэг мулгуу нэгэн байсангүй. Харин ч хад үзэж нүд тайлсан хашир хөгшин лам болохоор эцсийн бүлэгт Япон ялагдана гэж тааж байжээ гэж бичсэн байдаг юм аа. Манай зарим судлаач Банчин 1925-аас 1935 онд Хятад Японы мэдлэлд байсан бараг Өвөр Монголын манай улстай хил нийлсэн нутгаар ном айлдах нэрийдлэр чөлөөтэй явж байх үе буюу 1930-аас 1932 онд төгс буянтын хүрээ, Өмнө говь, Хөвсгөл, Арханга зэрэг аймагуудын нутагт зэвсэгт туслах удаадараа гарсны дээр улсын хил орчмын малчдыг гадаадад албадан нүүлгэх, хэл дамсан зэвсэг дээрмийн бүлгүүдийг зохион байгуулж байсан нь Хятад Японы тагнуулын байгууллагатай холбоотой явагдсан цаашид нарийн судлал зохих асуудал юм гэж бичсэнтэй санал нэг байна. Халахын баруун талаар гадаадад гарсан оргодлууд эзний голын торгууд хушуунаас Батхаалга хүртэлх газар сууршиж байсан бөгөөд хэдэн мянган хүнтэй 400 гаруй өрх байжээ. Тэдний бүхэлд нь Гомбожов мээрэн толгойлж, Дэлав хотог Жамсранжав, Очор дээр Ганжурва зэрэг лам нар эрх барилдаж байв. Төвдийн шашин төрийн тэргүүн 13 дугаар Далай лам Төвдөн Жамц 1933 онд бусдад хорлогдсон учраас Хятад Японы тагнуулынхын түүний оронд Банчин суулгахаар бэлтгэж эхэлжээ. Тиймээс Далай ламын суудлыг залгамжлах эрх бүхий лам нарын нэг болох Сэмбэг нутагт нь даруй уцаахаар бүгд найрамдах Монгол ард улсын засгийн газараас шийдвэрлсэн байна. Сэмбэг Монгол эхнэр Хадам эцэг болон өргөмгөл хүүхдийнх нь хамт 1934 оны 6 сард 43 хүн дагалдуулан хэл гаргаж явуулжээ. Сэмбэ Банчин нар Далай ламын ширийг залгамжлахаар айсуу явааг төвдийн эрх баригчид мэдээд 14 дахь дүр болох Данзан Жамцыг нутгаасаа тодруулан зарласан байна. Банчин богд нь Далай ламаас эрх мэдлээ эргүүлэн авч
төвдийг Английн иргэшээлд оруулахгүй Хятадын харьяанд байлгах бодолтой байжээ. Энэ бодлого нь Гоминданы эрх баригчдад таалагдж байсан ч тэр үеийн Хятадын дотоод гадаад байдал тогтворгүй. Дайны байдалтай байснаас тэд Банчин богдод тодорхой тусламж үзүүлж чадахгүй байлаа. Харин Хятад Японы тагнуулын байгууллага түүнийг өөрсдийн зорилгод ашиглахыг санаархсан боловч амжилт олсонгүй. Банчин богд дээрх хоёр хүчинтэй аль нэг хэмжээгээр холбоотой байж төвдөд эрх мэдлийг сэргээн авах хэрэгтэй тэдний хүч бололцоог ашиглах, үүнийгээ хэрэгжүүлэх замдаа бүгд найрамдах Монгол ард улсын эсрэг дайсагнасан ажиллагаанд оролцвол үйл хэрэгэ бүтээж чадахгүй төрнө гэдгээч ойлгож байжээ.